За сар тахлын хүнд нөхцөлд цахимаарч гисэн үндэсний их баяр наадмыг хийх нь зохимжгүй гэж улсын их хурлын эмэгтэй гишүүд үзэж байна. За тэдний хувьд баяр наадмыг хойшлуулах сандлыг гаргаж байна. За мөн баяр наадам зарцуулах төсвөө цар тахалтай тэмцэхэд зарцуулах нь зөв гэдгийг хэлж байна. За энэхүү сандлаа улсын онцгой комисс болон засгийн газарт хүргэсэн байна. Ардын хувьсгалын 100 жилийн тусгаар тогтнолын 100 жилийн гэдэг бол бидний хувьд үнэт зүйл. Бид нар бол наадам хийхгүй гэдэг ямар нэгэн ийм бодол санаа огтхонч үгүй. Тэгвэл өнөөдөр баяр наадмаас илүүтэй хүний эрүүл мэнд амь насны асуудал чухал байгаа учраас энэ улсынхаа баяр наадмыг хойшлуулах ийм саналыг улсын онцгой комисс засгийн газарт хөргүүлсэн. За Монгол улсын ерөнхий сайд бол бидний саналыг хүлээн авч судалнаа. Улсын онцгой комиссар энэ асуудлыг шийдвэрлүүлнэ гэдэг ийм зүйл хэлсэнийг бол би та бүхэндээ мэдээлж байна. За энэ талаар манай Булган Туяа гишүүн бас дэлгэрэнгүй мэдээлэл өгнө. За хоёрдугаарт улсын их хурлын эмэгтэй гишүүдийн санаачлал гэвэл за энэ ковидтай тэмцэж байгаа ард иргэдтэй олон нийтэд дэмжлэг болох зорилгоор бас ийм сан байгуулах ийм санаачлалыг гаргаж байгаа юм аа. За энэ талаар манай улсын их хурлын гишүүн Баяр сайхан манаас та бүхэндээ тодорхой мэдээлэл өгнө. За ийм хоёр зорилгоор бол та бүхнийг урьсан энэ ковидоор өнчирсэн хүүхдүүдийг насанд хүртэл нь одоо тусламж үзүүлэх юм тусгай сан бий болгохоор ингээд ажиллаж байна. За үүний одоо нэг тэргуунд нь нодин жил хүүхдийн төлөө үндэсний фондод 2.2 тэрбум төгрөг цугларсан байгаа. За энэ одоо фондын зорилго нь хүүхдийн төлөө одоо бүтээн байгуулалт хийх, мөн тэмцээн уралдаанд одоо хүүхдүүдэд явуулах, за мөн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг тэмцээн уралдаанд явуулах одоо ийм гурван зорилготой энэ фонд одоо байгуулагдсан. А гэхдээ өнөөдөр одоо бүгдийг фронтод гэсэн утгаараа ковидын нөхцөл байдал хүндэрж байгаа энэ үед өнөөдөр одоо ковидоор өнчирсэн болон ийм тариа шаардлагатай амьдралын түвшин доогуур ийм одоо хүмүүст туслах ийм зорилгоор энэ тухайн одоо энэ фондны зориултыг өөрчлөх энэ хууль эрх зүйг шинжлэх тал дээр бол улсын хурлын эмгтэй гишүүд ажиллаж байна. Бидний одоо батлуулсан хүүхэд хамгааллын хуульд байгаа хүүхдийг ийм эрсдэлтэй нөхцөлд оруулж болохгүй, амь нас аюулд учруулах ийм тэмцээн уралдаанд оруулж болохгүй, даатгалгүй бас уралдуулж болохгүй гэсэн маш олон зүйл заалт байдаг. Энэ зөрчигдөхөд байгаа учраас бид бас энэ санал санаачлалыг гаргаж байгаа. Гуравдугаарт өнөөдөр монголчууд бидэнд байгаа бүх нөөц, хүний нөөц, санхүү эдийн засгийн нөөц, бүхэл нөөцөө бид энэ ковидыг даван туулахд зарцуулах одоо шаардлагатай ийм үе ирсэн учраас бүгдээрээ хамтдаа энэ бүх одоо чин чармаалтай нэгтгэхэд наадмаа хойшлуулъя. Замун улсын их хурлын эмэгтэй гишүүд цар тахалтай тэмцэж байгаа иргэдтэй дэмжлэг үзүүлэх сан байгуулах санаачлалыг гаргасан байна.